Сайн мэцхэн үзэгчтэй. Global Talk ярилцлага нэвтрүүлгийн эхний дугаар эхэлж байна. Бид өнөөдрийн дугаартаа Монгол улсын гадаад хэргийн сайдласан онцгой бүрийн эрхтэлчин сайдл усангийн эрдэнэчлүүнийг уриад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа баярлалаа. Сайхан зусж байна уу? Сайхан зусж байна, баярлалаа. Та нар сайхан зусж байна уу? Сайхан. За тэгэхээр мэдээж сүүлийн саруудад дэлхийн нийтийн анхаарлыг хамгийн ихээр татж байгаа олон улсын харилцааны асуудал бол Орос-Украины хямралтай холбоотой асуудал болж байгаа шүү. За таавал энэ асуудал анх тэгцсэн цагаас хойш телевизийн нэвтрүүлгүүдэд хэдийд удаа ярилцлага өгсөн. За тэгээд за хэдийд тийм боловч асуудал өөрөө маш өндөр хурдтайгаар хувьсан өөрчлөгдөж байгааг бид нар бүгд харж байгаа. За тэр утгаараа тантай яг энэ цаг үед дэлхийн нийт үүсэж байгаа асуудлууд за түүнээс гадна энэ үед Монгол улсын баримтлах ёстой гадаад бодлогын тал асуудлаар за Монгол улсын гадаад хэргийн сайдаар ажиллаж байсан хүний чинь хувьд ярилцъя гэж өрсөн юм аа. Народные республики Донбасса обратились к России с просьбой о помощи. Мною принято решение о проведении специальной военной операции. This is a deliberate, cold-blooded and long-planned invasion. Ми вже видаємо зброю і будемо видавати для захисту нашої землі всім-всім бажаючим, всім спроможним захищати наш суверенітет. This is a premeditated attack. Тэгэхээр мэдээж яг одоо өрнөж байгаа үндсэндээ бол Орос улбаны улс Украиний нутгад дэвсгэр цэргээ оруулснаас хойш 4 сарын хугацаа өнгөрчлөө. За энэ өнгөрсөн хугацаанд явсан үйл явдлууд өдөр тутмын бидний мэдээгээр харж байгаа үйл явдлууд бол нэг асуудал. За түүнээс гадна илүү чухал асуудал нь юунд оршоод байна вэ гэхээр магадгүй зарим шинжээчдийн хэлж байгаа шиг энэ Орос Украиний зөрчилх үү, данг хүү, түрмгийлэх үү энэ үйл явц чинь олон улсын харилцааг өр дүмн байгаагүй эрс өөрчлөгдөж гэнэ гэж үзэхэд хүрэх юм биш үсттэй гэдэг асуудал. Тэр талаас нь арах юм бол магадгүй яриагаа хоёулаа энэ зөрчлийн дараагаар дэлхийн ертөнц ямар байх вэ? За ерөнхий дипломат үйл ажиллагаа гадаад бодлогын хэв шинжид ямар өөрчлөлт орох вэ гэдэг тал руу тэндээс эхэлсэн зүг байх л та. За яриа байхгүй их зөв талаас нь асуултыг тавьж байна. Тийм учраас үнэхээр өнөөдрийн одоо Орос Украины хооронд болж байгаа энэ үйл явдлыг тал талаас нь харж тэгээ том зургаар нь харахгүйгээр үнэхээр эн чи одоо юунаас болоод энэ хямрал үүсчихв ба тэгээ энэ цаашаа яваад эн чи юу болох нь вэ гэдэг дээр бид нэр одоо зөв зүйтэй тийм олон талаас нь харж чадсан тийм дүгнэлт хийх боломжгүй байхгүй юу. За өөрөлд чин асуулттай албаотой шууд ярихад бол ер нь Дэлхийн ертөнц бол энэ дайны дараа бол их өөрчлөгдөн. Үнэхээр одоо тэр энэ өөрчлөгдөх үйл явц бол бас сая энэ оны 2 сарын 24-нд эхлэегүй шүү дээ. Энээс өмнө эхэлсэн гэж би хэлэхээр байна. А тэгвэл бүр том түүхийнх нь одоо юугаа одоо үйл явцаас аваад үзэх юм бол 45 оноос хойш яриад үзье л да. 45 оны дэлхийн 2 дугаар дайны дараа Дэлхийн ертөнц маань хоёр хуваагдсан. Капиталист ертөнц, социалист ертөнц гэдэг. Тэр үед Америк нэгдсэн улс, Зөвлөл холбоот улс гэдэг хоёр хитэх гүрэн гарцсан байсан. Тэр үед дэлхий хоёр туйлт ертөнц болцсон байсан. За, тэгэхэд яасан? Гол одоо капиталист ертөнцийн, өрөндийн ертөнцийн гол зорилго бол ерөөсөө Зөвлөл холбоот улсыг нураах. Социалист одоо ертөнциг үгүй болгох, сулруулах ийм л гол зорилготой байсан. Тэ мэ? Тэгэхээр энийг сулруулах, энэ социалист ертөнциг үгүй болгох, сулруулах ч юм уу, үгүй болгох энэ зорилготой тэд нэр яасан хөрхийн тулд юу хийсэн бэлээ? Оросын холбооны улс, Зөвлөл холбоот улсыг тухайн үедээ бол бүр
олон сэрэг улс төрийн эвслүүдээр хүрээлүүлсэн байсан шүү дээ. Одоо та нар санаж л байгаа бах та. Одоо тэгэл Сиато, Анзиус, Сенто гэл дандаа Америкийн байгуулсан цэрэг улс төрийн эвслүүд чинь ингээд зөвлөлт холбоот улсыг социалист ертөнциг бол үндсэндээ бол ингээд хүрээлцсэн байсан. Одоо тэгээд ямар байдал харагдаж байна вэ гэхээр одоо Америкийн нэгдсэн улс ерөөсөө эргээд нөгөө 45 оноос хойш тэр нөгөө цэрэг улс төрийн эвслүүдийг байгуулж ирсэнтэйгээ адилхан одоо яг тийм цэргийн эвслүүдийг байгуулж эхэлж байна шүү дээ. Одоо ингээд зүгээр тухайн үед бүсэлдсэн байх ингээд том том цэрэг улс төрийн эвслүүд байгуулад бүсэлдсэн байсансан бол одоо байдал ямар байна вэ гэхээр ерөөсөө Оросын холбооны улсын чинь Оросын холбооны улсын хил дээр бүр НАТОгийн цэргүүд цөмийн зэвсэгтэйгээ зогсох одоо тийм боломж бий болчиход байна шүү дээ. Одоо хүмүүс та нар мэдж байгаа шүү дээ. Социалист орнууд гэж байсан тийм ээ. Тэгэл Болгар, Румын, тэгэл Югослав, Польш, Чех, Чехословак гэдэг одоо ингээд улс орнууд байж гисэн. Энд чинь нэг ёсондоо бас нэг буферийн зоон байсан. Тий. Одоо тэр зоон байхгүй болсон. Бүгд Европын холбоо, НАТОд хэлсэн ч гэсэн. Одоо дээр нь төвийг сахиж исэн олон жил төвийг сахиж исэн Швед, Финланд хоёр НАТОд хүсэлтээ гаргачихсан сууж байна. Одоо Туркийн эсэргүүцлээс болоод энэ хоёрын асуудал бол шийдэгдэхгүй ямар ч л байсан тур хугацаагаар хойшлогдчиход байж байгаа. Тийм бол тийм учраас Оросын холбооны улс өнөөдөр энэ чинь өөрийнх нь аюулгүй байдлыг хамгаалах ёстой. Тэ мэ? Тэгэд аюулгүй байдлыг хамгаалахын тулд энд нар чинь одоо зэрэг зэвсгийн хаан талаар одоо бүх юм шинжилж байна шүү дээ. Одоо нарийн ярив бол одоо тэр одоо гиперзвуковое оружие гэж ярьж байна. Одоо дуунаас урдан одоо пуужингуудыг олон төрлөөр нь одоо бүр Америкаас төрүүлээд бий болгочихлоо шүү дээ. Америкаас төрүүлээд одоо бүр шин шин төрлийн зэвсэг бий болгоч чад бий болгоч юм. Тэгэхээр эн чинь бол юу харуулж байгаа нь одоо харамсалтай нь бол энэ зэвсэглэлээр хөөцөлдөх явдал бол гаарах шинжтэй болж ирж байна. Хуучин чинь бол одоо 45 оноос хойш за ялангуяа 60 оноос хойш бол хэд хэдэн чухал хоёр талын болон олон талын гэрээ хэлцэрүүд байгуулагдсан шүү дээ. Одоо цөмийн зэвсгийг одоо хураах цөмийн зэвсгээр хөөцөлдөх явдлыг одоо их хорогдуулах, хазаарлах энэ чиглэлээр бол хэд хэдэн гол чухал том том гэрээнүүд байгуулагдсан. Харамсалтай сая Байденны өмнөх засаг төр одоо Трампын үед Трамп ч одоо 2-3 маш чухал зэвсэглэлийг хорогдуулах гэрээнээс гарчлаа шүү дээ. Эн чинь юу гэж ийнү гэхээр ерөөсөө л одоо зэвсэглэлээр хөдөлгөх явдаг хазаарлах боломжгүй болчихж байгаа байхгүй юу? Одоо Америк бол ерөөсөө л тэр гэрээнээс гарна гэдэг чинь тэр гэрээнд тогтоосон хязгаарлалтуудыг үгүй болгож яана л гэсэн үг байхгүй юу? Ер нь бол одоо байдал ингэж их өөрчлөгдөж байгаа учраас бол үнэхээр дэлхийн ертөнц их өөрчлөгдөж байна. Их өөрчлөгдөн цаашдаа. Одоо энэ Украины одоо хямралаас хямралын дараа бол үнэхээр одоо эргэж буцаж очихгүйгээр бүх юм өөрчлөгдөн. 14 оноос би ярих хэрэгтэй байх л гэж бодож байна л да өнөөдрийн байдлыг. Евро Майдан боллоо шүү дээ. 14 онд. Тэр Евро Майданыг хэн зохион байгуулсан юм бэ? Дэлхийн бүх улс хүмүүс мэдж байгаа шүү дээ. Америк нэгдсэн улсын хэдэн 10 сая доллар тийш нь хаяад л тэгэл энэ Евро Майданыг бий болгосон шүү дээ. Тэгээ тэнд байсан одоо хууль ёсных засгийн газрыг унгаагаад тэгээ өөрийнх нь тогломын засгийн газрыг бий болгосон шүү дээ. Одоо тэр 2 сарын 24-нээс хойш болж байгаа үйл явдлуудыг ингээд хаарж яхад Америкийн одоо зааваргүйгээр Зеленский ерөөс хөдлөхгүй шүү дээ. Цэргийн тусгай үйл ажиллагаа одоо ингээд эхлээд эхний 7 хоногт Зеленский чинь яг бууж өгөх гэжсэн шүү дээ. Гэнтхэн чимээгүй болцсон. Тэрний юутай холбоотой байсан гэхээр Байден маньд хэлсэн байна л да. Үгүй тэгж болохгүй бид нэр чамд туслана. Чи одоо тэндээ байгаалах хэрэгтэй. Ямар нэгэн гэр хилцээ хийж болохгүй.
ямар нэгэн гэрээ хэлцээр байгуулж болохгүй. Тэмц Орос эсрэг. Эний цаана юу харагдаж байна вэ гэхээр ерөөсөө Украиныг одоо НАТО, ялангуяа Америк нэгдсэн улс Украиныг ашиглаад ерөөсөө Оросын холбооны улсыг сулруулах эдийн засгийн талаар бүр одоо сулруулах тэр чиглэл рүү тийм зорилго руу тийм зорилго агуулад л ажиллаж ийн л гэдэг нь өөрөө аяндаа харагдаж байгаа байхгүй юу. Тэгвэл өнөөдөр үнэхээр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин бол үнэхээр аргагүй дэлхий дээр одоо хамгийн одоо нөлөөтэй хамгийн алдартай төрийн тэргүүнүүдийн нэг болчиход байна шүү дээ. Бараг номер 1-д явж байгаа байх. Тэгээ энэ хүн бол үнэхээр улс орноо одоо сүүлийн хэдхэн жилийн дотор бол улс орноо босгочлоо шүү дээ. Тэгээд Путин үнэхээр ирээд өөрийнхөө улсыг бол Оросын холбооны улсыг өнөөдөр эргээд том гүрэн их гүрэн болгож чадчихжээ шүү дээ. Мэдээж хэрэг бол эдийн засгийн талаар бол Америкийн нэгдсэн улсыг гүйцэх болоогүй. Нилийн цаг хугацаа шаардагдана. А тэгвэл энэ улс бол үнэхээр одоо хүчрэхчээд явж байна. Тийм учраас Америкийн нэгдсэн улсын хувьд Оросын холбооны улс бол хамгийн нэгдүгээр одоо том дайсан болчиход байна шүү дээ. Тийм. А тэгээд яг нөгөө эргээд нөгөө дэлхийн ертөнцийн тухай ярих юм бол өнөөдөр сая чинь 90 оноос хойшх нэг хэсэгтэй эн чинь тийм нэг тулт ертөнц рүү орчихсон явж исэн шүү дээ. Та нар тэ нэг ажиглаж мэдж байгаа бах. Нэг тулт ерөөсөө бүх юмыг Америкийн нэгдсэн улс зохион байгуулж исэн. Бүх юмыг Америкийн нэгдсэн улсын хэлснээр хийдэг байсан улс орнууд. Өнөөдөр тэр байдал байхгүй болж байна. Үндсэндээ байхгүй болцсон гэж хэлж болно. Энэ үйл явц цаашаа тэгж л үргэлжлэж байна. Өнөөдөр та нар хараад үз. Дэлхийн ертөнцийн чинь ерөөсөө одоо олон туйлт болж байна. Одоо Оросын холбооны улс гараад ирчлээ. Зүгээр бие даагаад өөрөө бие даасан улс төрийн том хүч болоод гараад ирлээ. За бүгд наймд хятад улсыг хар. Өнөөдөр үндсэндээ Америк нэгдсэн улсыг эдийн засгийн хувьд бол гүйцчлээ. Америк нэгдсэн улстай энэ зэрэгцээд ирлээ. За цэрэг улс төрийн хувьд ч гэсэн бол их хүчрэхэг болж ирж байна. Энэ өөрөө бие даасан том хүч, том туйл болж хувирж байна. Хувирчлаа. Дээр нь энэ этгээгийг хар. 20-30 жилийн өмнө энэ этгээг ямар байлаа? Өнөөдөр ямар байлаа? Ерөөсөө бүр шал өөр ертөнц болцсон. Энэ этгээг өнөөдөр бол дэлхийн хамгийн хурдан хөгжиж байгаа орнуудын нэг болчлаа. Тийм учраас бол одоо дэлхийн ертөнц бол энэ бол Америкт бол тийм тааламжтай биш. Америк бол үнэхээр нөгөө л Америк бүх юмыг удирдна. Америк гол нэг номерын удирдагч байхыг л хүснэ. Тийм учраас тэрний гал цааш нь үргэлжлүүлж тэр бодлогоо хэрэгжүүлэхийн тулд бол бүх л одоо бүхий л одоо хүч чадлаа дайчилж ажиллана гэдэг нь бол тодорхой байна. А тийм учраас бол одоо өнөөдөр нэг том дайсан нь бол Оросын холбооны улс болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ яагаад ийм байдал үүсэж гэнэ үү? Ийм дайн үүсэж гэнэ үү гэхээр энэ чинь НАТО, Америк нэгдсэн улс чинь бүр ерөөсөө Оросын холбооны улсыг бүслээл ерөөсөө бүх талаар нь өөрийнх нь цэргийг, өөрийнх нь одоо цөмийн зэвсгийг байрлуулах гэж байна. Аль нэгэн орны одоо аюулгүй байдлыг сулруулах замаар өөрийнх нь аюулгүй байдлыг аль нэгэн улс хамгаалах боломж байхгүй. Энэ суур зарчмыг дэлхийн том гүрнүүд, дэлхийн бүх улс орнууд хүлээн зөвшөөрсөн суур зарчим. Тэгэхээр сая таны яриаснаас бол үндсэндээ за одоо гарч байгаа Орос Украины зөрчил гэдэг бол мөн чанартай олон улсын ярилцаанд гарч байгаа системийн өөрчлөлттэй холбоотой маа гэдэг нэг санаа. Нэг төлөөс олон төлөөр үржилж байна гэдэг санаа гарлаа. За түүнээс гадна Оросын холбооны улс Украинд цэрэг оруулсан үйл явц бол мөн чанартай барууны улс орнуудын бүслэн хаах бодлоо. За ерөнхий том зургаараа харах юм бол магадгүй түүх харах юм бол ерөнхий Америкчуудын баримтлж ирсэн бодлого бол эртнээсээ яг юм нэг тогтоон барих бүслэн хаах бодлого гэл энтэг ойлтгал та. За гэтэл эндээс үүдэлтэйгээр бас нэг эсрэг асуулт гарч ирж болж байгаа нь. За хэрвээ үнэхээр Оросын холбооны улсыг хөрш зэрэгэлтэй улс орнууд нь НАТО дэлсэж байгаа. За магадгүй Америкийн нэгдсэн улстай ойр дотн болж байгаа нь Оросын холбооны улсын хувьд аюул занл юм бол
эргээд Оросын холбооны улсын бодлогын алдаанаас үүдээд энэ улс орнууд цаашаа явж байгаа юм шүү дээ гэдэг асуудал гарах гэдэг юм л да. За жишээлбэл та сая Финланд Шведийг дурдлаа. За энэ хоёр улс бол олон жилийн турш үндсэндээ бол төвийг сах, НАТОд элсэхгүй байх хатуу байр суурьтай байж ирсэн. За гэтэл сая Украины хямралын дараагаар үндсэндээ Оросын холбооны улс нэгэнд Украинд руу түрмгийл үлдэж байгаа үйл явц бол за түрмгийл гэж энэ бол би барууны хэвлэлүүдээр гардаг үндсийг хэлж байгаа шүү. Түрмгийл үлдэж байгаа үйл явц бол мөн чанартаа Финланд Швед гэсэн төвийг сах улс орнуудыг НАТО руу түлхэж байна гэдэг ийм үндсээр гарч байгаа. Тэгэхээр энэ тал дээр за магадгүй би сая өөрөө түрмгийлгээ хэлчихлээ. Тэгэхээр магадгүй яг одоо өрнж байгаа үйл явцыг цэргийн тусгай ажиллагаа гэж орсууд нэрлэж байгаа. За баруунд бол одоо бүрэн хэмжээний түрмгийл full scale invasion тэ. За яг энгийн хар ярианд бол үндсэндээ баг дайн гэдэг үг хэвшчих шиг боллоо. Тэгэхээр энийг нэгдүгээрт яаж тодорхойлох юм бэ гэсэн юм. Яг тэр яг түрмгийлэл гэж хэлдэг дээр би харин одоо нэг тайлбар хийнэ. Тэгэхээр би өмнө нь бас нэг юм хэлье. Тэгээ тогтоон барих гэдэг одоо номлолыг тухайн үедээ бол Америкийн нэгэн улс олгоудаа гаргаж ирсэн. Одоо ч тэрийг ярьж байгаа. Тогтоон барина гэж. Яг хөө тэрний тогтоон барина гэдэг чинь одоо өөрсдөөгөө хамгаалж байгаа мэтэр ярих гэдэг байна л да. Гэхдээ өөрсдөөгөө хамгаалж байгаа бол яагаад тухайн үедээ зөвлөлт холбоот улсыг одоо Оросын холбооны улсыг одоо цэргийн баазуудаар ингэж бүслэх гээд байгаа юм. Тэр чинь тогтоон барьж байгаа юм уу? Тэгэ ч огт тогтоон барьж байгаа юм биш шүү дээ. Занл хийлж байгаа байхгүй юу? Занл хийлж байгаа. Би бол занл хийлж яана л гэж ойлгоно. Уу та нар одоо бодоод үзтээ. Танаа герт нэг хүн орж ирчихэд хутга барьчихад хажууд чинь суучихад тэгээ арх уугаа сууж байвал яах вэ? Тэгээ бат нь хэлнэ. Би шамаа тогтоон барьж яана гэж хэлвэл яах вэ? Тэгэхэр нөгөө хүн чинь заавал өөрийгөө хамгаалах надаа да. Хамгаалахын тулд юу хийх вэ? Зэр зевсэг ээ базаан. Шин төрлийн зевсэг одоо үйлдвэрлэнэ. Өөрийнхөө зевсэгт одоо хүчнийг улам одоо зузааруулна. Энэ чинь бол 10-гүй штт. Тэхээс өөр арга байхгүй. 20-р зуунд Америк зөвлөлт холбоод улс хоёр байхад нэг нэгээ устгахад 20 минут шаарддагдна гэж хэлсэн. 20 минут. Тэр ордоо өөрөөрлөвл тэв алгасч пуужин нислээ штт. Тэгээ сансар руу гараад сансараасаа буцаад газар руугаа орж ирдэг байхгүй юу. Тэгээд наашаага орж ирэхэд бол нийтдээ 20 минут болно гэж байгаа. Одоо жишээлбэл зөвлөлтийн пуужин бол Америкийн нэгдсэн улсын 15 хотыг нэг пуужингаас устгах боломжтой л байсан байхгүй юу. Америкийн нэгдсэн улс мөн адилхан. Тэгээд тэр хоёр чинь стратегийн зөвсөглийг хорогдуулах, хязгаарлал хорогдуулах гэрээ хэлцээр хийгээд их чухал чухал юмнууд хийсэн шүү дээ. Олон мянган цөмийн зевсгээ устгасан шүү дээ. Уулын тэр үйл явц чинь бол цаашаа өргөжлөх ёстой байсан байхгүй юу? Харамсалтай нь тэр чинь өргөжлөөгүй. Америкийн нэгдсэн улс чинь нөгөө өмнө нь олон сайхан байгуулсан гэрээ хэлцээрүүдээс эргээд гараад буцаад гараад ирэхээр чинь Оросын холбооны улс юу хийж суух юм бэ? Нэгэнт гарч байгаа юм бол бид нар хариугаал барина шүү дээ. Заавал хариу барьдаг юм. Энэ бол олон улсын харилцааны бүр тогтцсон жишг. Энд чинь Оросын холбооны улс чинь өөрийгөө хамгаалахаас аргагүй байдалд орж байгаа юм биш үү гэдгийг одоо бодмоор байна. Аль нэгэн улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал тийм ээ. Улс төрийн тусгаар тогтнолын эсрэг зэвсэглэн довтлохыг хэлнэ гэд бичсэн байна. Одоо ерөнхий гол утга нь төрөмгийл гэж энэ юу вэ? Тийм. Энэ төрөмгийл мөн үү гэж? Тийм. За. За зарим нь мөн гэж байна. А би бол үгүй гэж хэлнэ. За ягаад үгүй гэж хэлнэ вэ гэдгийг би одоо тайлбарлая. За Донецк, Луганск хоёулаа тусгаар тогтлоо зарлчихсан тийм ээ. Оросын холбооны улс энэ хоёр улсыг хүлен зөвшөөрсөн. Бусад орнууд бол хүлен зөвшөөрөөгүй л дээ. Украин чинь хүнд зэвсгээр Луганск, Донецк хоёрыг чинь бөмбөгдөж эхэлсэн шүү дээ. Тэгэд тэр хоёр улс чинь Оросын холбооны улсын засгийн газраас хүсэлт гаргасан. Бид нарт дэмжээч, туслаач, цэрэгээ эрүүлээч гэж. Тэгэхээр энэ чинь одоо яг олон улсын одоо хууль эрх зүйн юугаар ярих юм бол энэ чинь хууль ёсны хүсэлт шүү дээ. Бид нар тухайн Монгол улс бас тэгж ирсэн шүү дээ. Зөвлөлт холбоот улсыг зөвлөлт холбоот улсын засгийн газарт манай хандаад тухайн үедээ Монголд зөвлөлтийн цэргүүд, зөвлөлтийн танк
дивизиуд Монголд орж ирээд байрлаж исэн шүү дээ. Тэ мэ? 40 зам Монгол улсын засгийн газрын одоо албан ёсны хүсэлтийн дагуу орж ирсэн. Грэний дагуу 37 оны протокол гэж байдаг. Дагуу орж ирээ үү зүтэ. Тэрнтэй адилхан яг энэ үзэх ёстой шүү дээ. Тэгвэл тусаар тогтносон хоёр улс. Тэгэхээр яахаар энийг түрэмгийлэл гэж тодорхойлдог юм. Тэгэхээр яг хуу эндээс үүдээ дахиад нэг асуулт гарч ирж байна л да. Иргэцэн хувийн хэмжээний талаас харах юм бол та мэдээж мэдэх байх Будапешт меморандум гэж байдаг. Орос улбооны улс мэдээж одоо иргэн үзэгчдээ сануулхад бол зөвлөлт талбат улсын үед байсан сүмэн зэвсэг бол ганц Орос улбооны улсад биш. Украин, Казахстан, Беларусьд үлдсэн. За тэгэхээр тэр сүмэн зэвсгийг зэвсгээс Украин, Казахстан, Беларусь татгалцсныхаа хариуд их гүрнүүд тухайн улс орнуудад аюулгүй байдлын баталгаа болох тухай асуудал. За гэтэл эргээд Будапешт меморандумыг Оросын холбооны улс нэгдүгээрс зөрчсөн үү гэдэг асуулт. За үнэхээр зөрчсөн бол. За тэрнээс гадна Донецк, Луганскийг тусдаа бүгд найрамдах улс гэж Оросын холбооны улс бийдан хүлээн зөвшөөрөөд за тэрхүү шийдвэр дээр үндэслээд ямар нэгэн өөр олон улсын байгууллагын гишүүн биш, нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн биш улсын нутаг дэвсгэр дээр харилцан туслалцах гэрээн дээр үндэслээд зэрэг оруулж болж байгаа юм бол бусад улс орнууд ийм алхам хийж болох уу? Энэ өөрөө олон улсын харилцаанд буруу жишээ тогтоохгүй юу гэдэг нэг асуулт гарч ирж байгаа л дээ. Энэ чинь нэг шин зүйл биш шүү дээ. Тий. Тэгэхээр яг уу би Будапешт меморандум чинь ойлгож байна. Тэгтээ энэ дээр чинь нэг юм тайлбар би хэлье. За. Тэгвэл яхаара Украины засгийн газар, одоо энэ Зеленскийн засгийн газар тэнд амьдарч байгаа Орос иргэдийг хяхан гадуурхаж байгаа юм бэ? Яагаад Орос хэлээр ярихыг хориглож байгаа юм бэ? Яахлаара одоо Орос одоо Донецк, Луганск хоёрын одоо тэр чинь 8 жилийн туршид нэлээд хэдэн нэлээд олон баг одоо 17-8 мянган хүнийг амин төрсөн бэ? Яахлаараа ийм болсон юм бэ? Яагаад Луганск, Донецк гэж өөрөө бий болсон юм бэ? Энэ чинь Зеленский эднэрээс л болсон шүү дээ. Хэрвээ тэд нар чинь орсуудыг гадуурхад үгүй байсансан бол юу боллоо гэж энэ ийм асуудал өөрөө гарч ирэх юм бэ? Зүгээр л энэ чинь орсууд украинчуудтайгаа бусад одоо хүмүүстэйгээ сайхан амьдрал болж илээсэн шүү дээ тухайн үед. Одоо жишээл Монголын иргэд одоо ямар нэгэн улсад байж хад тэднийг одоо жишээл алж хадаад байх юм бол яах юм бэ? Монголын засгийн газар эсэргүүцдэг байгаа биз дээ. Чадал нь хөрөх юм бол дайтдгийн байгаа биз дээ. Уд бүр тэр байтугай эн чинь би нэг ярьж исэн санагдаж байна. Бүр дэлгүүрт орсоор ярьж болохгүй гэж яхам чинь. Гэхдээ тэгэд ийм байдал өөрснөө бий болгочиход тэгээ дараа нь Оросын холбооны улсыг буруутгаж сууж ийн гэж ямар юм бийсэн юм бэ? Гэхдээ тэгээ эн чинь НАТО-д элсчих юм бол НАТО-гийн бүх зэрэг одоо зэр зевсгээ одоо танд Украинд байрлуулах боломжтой болчихж байгаа байхгүй. Гэхдээ тэгээ тэгэн шүү дээ. Украинд одоо цэрэг Украинд НАТО-гийн цэрэг зэвсэг байга одоо орж ирэх юм бол Москва хүртэл 4-5 минут шаарддагдна. Путин хэсэгт. Үнэхээр Зеленский аюулгүй байдлынхаа төлөө бодож байгаа юм бол энэ чинь Киссинджер одоо Америкийн мундаг одоо гадаад бодлогын мэрэгчлээ хүн. Энэ хүний оролцоотойгоор тухайн үедээ зөвлөлт холбоод улс Америкийн хооронд том гэрээ хэлцээрүүд байгуулагдаж байсан. Ерөөсөө өнөөгийн нөхцөл байдалд Украин төвийг сахих ёстой. Одоо ингээд өөр асуудал байхгүй. Төвийг заавал сахих ёстой гэж хэлээд байж шүү дээ. Эний чинь үгэнд орж байгаа ганц ч хүн алга. Тэр чинь бодох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр яг хуу энэ нөхцөлд бол магадгүй за таавал юу гэдэг юм бэ? Орос, Америк гэдэг юм уу харьцангуй улсуудыг тийм субъектив талаас нь хараад байх шиг надад анзаарэгдлаа л да. Яг нь миний хэлэх гээд байгаа санаа болохоор яагаад субъектив байдаг вэ? Гэхдээ яг нь Америк одоо юу гэдэг юм бэ? Америк нэгдсэн улс бол дэлхийн манлайлалаа хадгалах зорилготой, зэнжлэг хадгалах зорилготой их гүрнийхээ хувьд их гүрнийхээ хувьд зүгээр Америк нэгдсэн улс гэдгийг өрхөөд нэг номерын их гүрнийхээ хувьд өөр ямар нэгэн бусад их гүрнүүдийг тогтоом барих нь зайлшгүй үйлдэл биш үү? Хэрвээ үнэхээр Оросын холбооны улс өөрөө аюулгүй байдлаа анхан зайлшгүй гэж байгаатай адилаар Америк нэгдсэн улс манлайлалаа хадгалахыг оролдохын зайлшгүй шүү дээ. Тэгвэл яг энэ асуултаа хятадд энэ итгэхт Оросд тавьчих. Ялгаагүй шүү дээ.
Яг бүгд манлайллын төлөө өрсөлдөв. Гэхдээ тэгээд гэхдээ бүгдээрээ адилхан шүү дээ тэгвэл. Тэгвэл яагаад Америк нь зөв байдаг, бусад нь буруу байдгийг? Тэгвэл Америк зөв биш л те би. Гэхдээ тэгэл гэхдээ харин тиймэрхүү юм ярих гэж байна л да. Тэ? Тим юм ярьж болохгүй байхгүй юу? Нэгэн тал та нар аюулгүй байдлынхаа асуудлыг ярьж байгаа бол цөмөр адил тэгш байж ийж аюулгүй байдлын асуудал яригдана гэж. Яг ер нь өөрөө олон улсын суур зарчмаа баримтлах хэрэгтэй. Тэр суур зарчмаа баримтлахгүй шүү дээ. Үгүй ээ. Америк Америкт ерөнхийлөгчнэрийн хэлсэн үгийг би мэдчихээн. Би бараг 30-аад жил Америк руу явж гээ. Олон улсын хурлд оролцож. Оролцож ийсэн тухай үед. Америкийн ерөнхийлөгч болгон ерөөсөө дэлхийн номер 1 улс бол Америк нэгдсэн улс. Бид жанжилж явах ёстой. Бид лидер байх ёстой гэж дандаа ярьдаг. Гэхдээ тэгэд энэ улс ярьж байгаа юм бол яагаад бусд нь ийм юм ярьж болдоггүй юм бэ гэдэг л асуултыг би даасаа эргүүлэл тавьчмаар байна л. Гэхдээ яг тэгэхээр миний хэлэх гээд байгаа санаа болохоор яг ингээд нэг их гүрнүүдийн хооронд манлайллын төлөө гэдэг юм уу, жанжилын төлөө хөрсөлтөө бол үргэлж явж байгаа тийм үү. А дээрэс нь олон улсын харилцаа бол өөрөө яг бодит нөхцөл байдал дээр эрт тэгш байна гэдэг боломж үл өөрөө хомс. А тэр талаас нь авж үзэх юм бол юу гэдэм дээ Америк нэгдсэн улсын манлайллынхаа төлөө, жанжилаа хадгалахын төлөө хийж байгаа үйлдэлийг буруутгах юм уу? За эсвэл нөгөөгийнх нь хийж байгаа үйлдэлийг, Оросын хийж байгаа үйлдэлийг зөвтгөх нь өөрөө өрөөсгөл биш үү гэдэг. Гэхдээ наадах чинь гэхдээ наадах чинь их тийм гинэ юм, гинэн асуулт байхгүй юу? Тийм гинэ асуулт, дэндүү гинэ асуулт байна. Эн чинь за энэ улсуудыг одоо жишээлбэл тэр жанжлах одоо зорилгоос нь одоо эднэрийг хоошин татах тийм хүч байдаггүй болохоор ингээл энэ байдлаараа явж илээ гэж бодъё л доо. За. Гэхдээ хэм болов тэгэл яг адилхан шүү дээ. Энэ нэг үг байдаг шүү дээ Америкт. Action reaction гэж. Нэг үйлдэл заавал хариу үйлдэлээ дагуулдаг. Тэгэхээр нэг үйлдэл байх юм бол хариу үйлдэл дагуулдаг. Тэм учраас энэ нэг үйлдэлээ битгий хий. Тэгвэл хариу үйлдэл гарч ирдэггүй л байхгүй юу? Тэ. А тэгэхээр өнөөдрийн ертөнцид нөгөө жанжлах дуртай, том байх дуртай, хүчтэй байх дуртай, бусад орнуудад нөлөөлдөг байх чадалтай байхын тулд нэгэн төрлийн юм л ертөнцид бид нар амьдарч байгаа юм бол бид нар хүнийг өөрчилж болохгүй, улсыг өөрчилж чадахгүй шүү дээ. Тэрнтэй л адилхан байхгүй. Тийм учраас бол наад асуулт чинь бол хариултахад нэг талаар маш их амархан, нөгөө талаар бол маш их хэцүү. Тэгээ ерөөсөө л энд асуудал бол тодорхой. Бид өөрсдөө энийгээ бол харин яаж энэ амьдралаа зөв зүйтэй болгох вэ гэдэг дээр улс орнууд, ялангуяа том гөрнүүд хоорондоо ярьж гэрээ хэлцээр байгуулах ёстой байдаг байхгүй юу? Гэхдээ тэр цэгтээ хүрэх хэрэгтэй. А энэ байдал бол 10 жил өргөлшөхгүй. Гэхдээ нэг цэг дээр очино. Тэр цэг дээр хідэд очих уу гэхээр Украин Орсын эсрэг байлж чадхаа байна. Хүндрээд ирэнгүүт тэд нэр бууж өхөөс өөр аргагүй байдалд орно. Чи эхний 7 хоногт бууж өхий наан байсан шүү дээ. Тэгсэн одоо ингээд нөгөө Америкийн зэвсэг Америк нефть зэвсгээ нийлүүлж байна, Европын зарим орнууд зэр зэвсгээ нийлүүлж байна. Тэгэл одоо улс төрийн талаар одоо очиод уулзаад л дэмжиэд л явж байна. Энэ чинь сайндаа Герман, Итали, Франц ерөнхийлөгч нар очиж байгаа юм биш шүү дээ. Цаанаас нь л заагаж өгөөд байгаа шүү дээ. Заавал очих хэрэгтэй гэл. Дэмж байр гэл. Шаардлага гаш шүү дээ. Энэ шаардж байгаа явдал яг тэнд үргэлжилж байгаа. Би өөрөө нэгдсэн үндэсний байгууллага 30-аад жил ажилласан хүний хувьд улс орнуудад яаж нөлөөлдгийг бэ гэдгийг бүр сайн мэднэ. НАТО дотор ч л одоо ингээл яриад яваад байгаа шүү дээ. Америкийн төлөөлөгч чинь. Гэхдээ чи яагаад дугаа суугаад байгаа юм бэ? Чи яагаад ингээд хилчдэггүй юм бэ? Чи гэл одоо Германыг одоо бүр хатгаал байгаа шүү дээ. Герман ч хоошо суугаал байгаа шүү дээ. Тэгээ одоо хоошо сууж байжгаад тэгээд нэг юм уу юм ганцаараа очихын оронд яг Макрон эднэртэй хамт Италийн ерөнхий сайдтай хамт очоод нэг улс төрийн дэмжлэг үзүүлж байгаа. Энэ чинь яг эцсийн эцэстээ Америкт Оросод даа биш, Америкт үзүүлж байгаа алхам байхгүй юу? Тэгэхээр таны өмнө өгчөөсөн ярилцлагуудын үеэр ярьж исэн байр сууринууд за магадгүй өнөөдрийн асуудлууд гэсэн магадгүй нийгмийн сүлжээнд их яриа үүсэх шинж юм байна л да. Яг юу их агуулга харахад би эндээс үүдэлтэйгээр юу хэлэх гээд байна гэхээр таны өмнө өгсөн ярилцлагууд дээр бол нийгмийн сүлжээнд бол зарим талаараа зарим хэсэг бүлэг хүмүүс, за зарим улс төрийн албан тушаалтнууд, улс төрийн албан тушаал хасчихсан хүмүүс бол тийм нэг
яг таны хэлдэг шиг акшн реакшн гэдэг шиг үйлдэл хийснээр хариу үйлдэл болгож их тийм ноцтой гэж хэлж болох ч мэддэг л үү тийж ийсэн. За тухайлбал Монгол улсын ерөнхий сайд байсан Баяргаан хувьд бол таныг одоо англи хэлийг төгс эзэмшсэн нэгдсэн үндэсний байгууллагаар мэрэгчсэн хүний хувьд Оросын сурталхуулагт харамсаж байгаа одоо Оросын сурталхуулагт автж байгааг харамсалтай байна гэж өөрийн твиттерт бичсэн байсан гарсан. За тэрнээс гадна өмнө Улаанбаатар хотын засаг дарга байсан одоо нийслэлийн арчилсан намын дарга Батуулгай мөн адил Орос улбан улсын элчин сайд Азизов за тэгээ ерөнхийлөгч часан Батуулга за тэгээ мөн таныг буюу гадаад хэргийн сайдсан Эрдэнэчлэн гэсэн хүмүүс Монгол улсын тусгаар тогтнол бүрийн хэрэгтэй байдлаар талдсан бүлэглэл болж байна бүрдүүлж байна гэсэн ийм мэдээлэл хийсэн та магадгүй харсан баг. Харсан. Тэгэхээр энэ мэдээллүүдтэй холбоотойгоор магадгүй нийгмийн сүлжээнд гарч байгаа энэгээр реакцийг харахад юм уу энэ асуудлуудыг энэ мэдээллүүдийг нэгдүгээр та юу гэж хүлээж авч байна? За тэрнээс гадна яг одоо Орос Украины асуудлыг тойрсон та бүхэрийн хооронд байр суурийн бас зөрүүтэй асуудлууд их гарч байгаа шүү. За эндээс харахад бол мэдээллийн их сурвалжтай холбоотой асуудлууд, мэдээллийн дайнтай холбоотой асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр та өөрөө яг ямар их сурвалжаас голж мэдээлэл авдаг? Ямар их сурвалжийг баталгаатай гэж үздэг вэ гэсэн ийм асуулт. Нэг асуултаар нь явмаар байна. Ягаад бол би мартчихна. За энэ S2-р тий нэг Twitter дээр нэг тийм байсан. Надад хүмүүс ирүүлсэн л дээ. Би харсан. Тий. Тэгээ би баярт нэг товчхон тодорхой хариулт өгч. Ер нь бол ууш тийм ээ энэ яри мань хүний одоо хийж байгаа энэ ярьж байгаа зүйлээс нь бол ингээ харахад нэрэ зөвч юм шиг тийм ээ нүбэн дөрмийг зөрчөөд л бариад л одоо үнэхээр тийм болчлоо гэж харагдахаар байгаа юм л да тий Тэгэхээр би нэг юм зүйл нэгэн зүйл хэле хэрвээ тухайн орны хувьд Оршин тогтнох уугүй юу гэдэг асуудал тулгарвал тэр улс яах вэ? Энд надад нэг хүмүүс хариулт өгчмөр байна. Яах вэ? Энд чинь Оросын холбооны улс цаашид оршин тогтнох уу гэдэг асуудал бүр аянда гарч ирчихэд байж байгаа биз дээ. Та нар тэр талаас нь асуудлыг харж гин үү? СВР энэ талаас нь харж чадж гин үү? Энийг бодох хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэгжээж юм ярьдаг байх хэрэгтэй. Олон улсын гэрээ хэлцээр чинь сайхан гэд. Гэхдээ чиний амь насанд чинь хүрэхээр байдал үүсцэн үед чи байх уугүй юу? Чи өөх үгүй юу гэж байгаа үед чи тэр олон улсын гэрээ хэлцээрийг харгалзах хүн ганц ч гарахгүй. Хаан ч гарахгүй. Тэгм учраас эн чинь ийм тэм сонин одоо хүний одоо бүр бүр гайхалт төрүүлмээр юмнууд ярьж болохгүй шүү дээ. Энэ улс чинь уул нь бол юм уншдаг мэдлэгтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэ? Би тэг гайхаад байгаа байхгүй юу? Яаж ийм юм ярьж болж гээ наа гэж. Өөрийнхөө одоо тэнд байж байгаа худалдаж авсан байшин маашингаа одоо жишээл хамгаалах үүднээс одоо Америкийн талд орцсон тавьчих явж гээ гэсэн юмнууд ярьдаг юм байна лээ. Би бол л гэхдээ энийг яриаг үл дээ. Тэгэхээр би ийм юм сонссон. Америк руу виз авч чадхаа байчин ч гэж ярьж ах шиг хүмүүс. Нэг ийм жижигхэн юмар хөөцөлдөд байгаа юм биш байгаа да. Манай улс төрчид гэж заримдаа надад бодогдохоор ч юм шиг санагдаад байна. Тэр энийг сайн бодох хэрэгтэй. Оршин тогтнох уугүй юу гэдэг асуудал тулгарсан байхад олон улсын гэрээ хэлцээр гэж юм байдаггүй. Байхгүй болчихдээ. Манай хэвлэл мэдээллийнхэн дандаа барууны хэвлэлээр л ярьж байгаа шүү дээ. Би Орос хэвлэлийг гаргаад ярьж байгаа хүн ганц их чараагүй. Тэгэхээр манад олон телевиз байгаа шүү дээ. Олон телевизийн програм байгаа шүү дээ, Оросын програм. Яагаад үзэж болдгоо юм? Орос хэл мэддэг юм уу? Зөвхөн англиар үзэх ёстой юм уу? Гэхдээ англи дээр Оросын програм байж байгаа шүү дээ. Бас тэрнийг үзэх хэрэгтэй шүү дээ. Тэд нар юу ярьж байгааг? Би BBC-г сонсож байгаа. Би Оросын програмуудыг үзэж байна. Би Voice of America-г сонсож байгаа. Манайд бүх програмууд нь байж л байгаа шүү дээ. Үзэх бүрэн боломжтой. Унших бүрэн боломжтой байна. Гэхдээ тэгэл дүнэлтээ хийе л дээ. Батуулын хувьд би хэлээ. Батуул харин юу яасан байна лээ? Бүр одоо элчин сайд Азизов ерөнхийлөгч асан Баттулг бид гурвыг бүлэглэл байгуулчлаа. Бүлэглэл гэдэг нь маань мафи гэж хэлж байгаа юм байлгүй дээ гэж л би одоо орчуулж байна. Тэ. Тэгвэл би Батуулд нэг юм хэлье яа. Нотлоготой ярин шүү гэж. Би Баттулг ерөнхийлөгчтэй уулзаагүй их олон их удаан хугацаа өнгөрч.
ерөнхийлөгч байхдаа бол надтай 2-3 удаа уулзсан. Үнэхээр гадаад бодлогын асуудлаар надаас зөвлөгөө авсан. Тэрнээс хойш би ганц ч удаа уулзаагүй энэ хүнтэй. Би уул нь уулзаж юм юм ярьмаар байна бас. Яг бол энэ улс утч нь үнэхээр олон улсын байдлыг гадаад Монголын гадаад бодлогыг бол мэдживэл их чухал байна. Их хэрэгтэй байна. Үнэхээр намайг хүсвэл би заавал очдог. Азил үлчин сайттай болохоор та ямар нэгэн хувийн харилцаа холбоо юм байгаа юу? Би гадаад хэргийн сайд асан хуваар элчин сайдын яам нь одоо жилдээ нэг удаа ч байна уу, хоёр удаа ч байна уу одоо хөл явуулт мөл явуулт хийдэг, намайг урьдаг. Тийм би дандаа очдог. Тийм. Би бусад орнуудын хөл явуултанд бас мөн адилхан очдог. Тийм. Тэгж яривал би зөвхөн Оросын хөл явуултанд очдог. Тэгээ би тэнд очихоол бүлэглэл байгуулалт сууж яхана. Эний дэмтэй юм биш үү дээ. А би Батуулийн тухай бас нэг юм хэлье. Батуул чинь одоо хотын дарга байхдаа эн чинь хүүтэйгээ нийлээд нэг баахан асуудалд өөрөө ороод орооцолдоо байж тээ. Тендер мендрийн асуудалд масуудалд орооцолдоо байсан. Тэр хүн чинь өөрөө тухайн үедээ мундаг л ярьдаг байсан шүү дээ. Тэр нотлогоо гаргаад ирэж. Тэ. Би яг энэ асуултыг тэр хүнд тавьмаар байна. Тэ. Нотлоготойгоо ярьин шүү гэж. Ингиж хийсвэрээр толгооноос юм гаргаж ярьж болдоггүй юм. Тэр тусмаа Батуул. Батуулчин болвол манай бас нэртэй цуутай улс төрчин арчилсан нам юм. Тэ. Би энэ хүнийг бол бас тэгж тийм гоомо загнана байх гэж ерөөсө бодоагүй. Хүн дэдвэл нь штт. Ийм байдлаар яваад байвал цаашаа. Тэм учраас би Батуул нэг л юм хэлмээр байна. Болгоомжтой ярьж агараа гэж. Олон улсын харилцааны асуудлыг мэддэггүй юм бол мэддэг хүнээс нь асууж ээж ярьдаг байх хэрэгтэй. Тэр ч ус тэр тусмаа арчилсан намын гишүүн тэр дотроо том улс төрч хүний хувьд хариуцлагатай ханддаг байх хэрэгтэй шүү. Зүгээр нэг жирийн гудамжинд хар ялгаж байгаа хүн биш шүү дээ. Энэ хүний амнаас гарч байгаа юмнууд чинь гадаадын одоо сурвалжлагчид, гадаадын элчин сайдын яамдууд энэ хүний чинь сонсож байгаа шүү дээ. Төвдөө мэдээлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээс гадна мэдээж сая таны ярьсан агуулгууд дээр харагдлаа. За Оросын холбооны улс бол яалтчгүй одоо таны зөвлөж байгаагаар хүзүүнд нь хотод тулгаад гэртэн хүн орж ирэх хотод тулгцсан учраас өөрийнхөө ашиг сонирхлын үүднээс аюулгүй байдлын үүднээс ийм алхмыг авч хэрэгжүүлж байгаа. За тэр нөхцөлд бол олон улсын ирэх зүг гэдэг ойлголт бол ашиг сонирхол гэдэг ойлголтондоо дарагдана гэдэг санааг хэлэх гээд байна. За тэгэхээр үүнтэй холбоотойгоор яг энэ асуудал дээр за эсвэл яг одоо ингэж таны өмнө тодорхойлсончлон дэлхийн нийтэд олон улсын харилцааны ерөнхий системийн маш том шилжилт явж байгаа энэ үед Монгол улсын ашиг сонирхол яг хаана байх вэ гэдэг асуулт. За өөрөөр хэлбэл бид нар магадгүй өнгөрсөн 30 жилд нэг төлөлт ертөнцид нэг төлөлт систем дотор гадаад бодлогын харьцангуй оновчтой үйлдэлүүдийг хийсэн гэж харж болохгүй дээ л та. Тэгэхээр систем өөрөө өөрчлөгдөж байгаа бол манай бодлого чиглэлийн хувьд өөрчлөгдөх үгүй юу гэдэг нэг асуулт. За тэгэхээр чи их чухал асуулт асууж байна. Тэ. Энэ одоо Монгол улсын засгийн газрын байр суурь ямар байх ёстой вэ гэж. Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал гэж суур баримт бичиг батлагдсан байгаа. Монгол улсын хувьд бол хууль нарийн ярил. Тэр дотроо их тодорхой бичсэн байгаа шүү дээ. Монгол орны гадаад бодлогын эн төргүүний зорилтууд юу вэ гэдгийг гарцсан байж байгаа. Тэрний нэгдүгээрт нь Оросын холбооны улс гэж бичсэн байж байгаа. Хоёрт нь хятад байгаа. За энэ хоёр улс байж Ягаад гэвэл хоёулаа манай хөрш орнууд. Ягаад гэвэл энэ хоёр улсгүйгээр Монгол улсын хөгжлийн тухай ярих ямар ч боломж байхгүй. Энийгээ бид нэр ойлгох хэрэгтэй. Энэ бол суур. Энэ суурин дээр бидний бүх үйл ажиллагаа, бидний бодлогын шийдвэрүүд энэ дээр үндэслэж явах хэрэгтэй. Өнөөдөр бол яг мэдээллийн дайнд бол тодорхой хэмжээгээр Оросын холбооны улс бол ялагдж байна. Дээлэн колон корон нь бол Америкийн талд байж байгаа. Гэхдээ олон орон, 50 гаруй орон дэмжихгүй байгаа. 50, 60 орон дэмжихгүй байгаа. Америк одоо Оросын холбооны улсыг шүүмжилсэн буруу шаасан тогтоолыг бол хэдийгээр 140-д улс одоо дэмжсэн ч гэсэн Монгол орон түдгэлцсэн. За энэ дайнтай холбоотой дайныг дуусгах хэрэгтэй, ерөөсөө энэ инктаймыг тогтоох хэрэгтэй гэдэг үзэл баримтлалаар Манай засгийн газрын байр суурь бол зүйтэй байсан. Харин нэг өөр асуулт байх хэвээр. Би хоёр дахь тогтоолын тухай ярих гэдэг байна. Манай Оросын холбооны улсыг хүний эрхийн зөвлөлөөс төлөвлөлт зөвлөх асуудлыг хэл. Тэгээд наадахч.
Тэгэхээр манайхан тийм одоо гинэн байж болохгүй л дээ. Орос Украиний одоо хямралтай холбоотой асуудлаар тэгэл ерөөсөл бүх юм дээр нь төдгөлж явах ёстой гэсэн байр сууринаас арай манайхан хандаж байгаа юм биш байгаа даа гэж. Ягаад би энийг хэлж гэнэ үү гэхээр манай засгийн газар баас энэ хоёр дахь тогтоол дээр нь төдгөлцчихсэн. Энийг би бол ноцтой улс төрийн алдаа гэж хэлэх гэж. Нэгц үнсний байгууллагыг анх байгуулж исэн улс Оросын холбооны улсыг энэ зөвлөлийн үйл ажиллагаанд оролцуулах нь бүр боловчж байгаа. Ийм том улсыг ийм чухал байгууллагаас үндсэндээ хөөцсөн ба штт. Би үндсэндээ гэж хэлж байна. Манай гадаад бодлогын мэрэгжлтнүүд бодох ёстой. Манай улс төрчд бодох ёстой. Манай засгийн газар бодох ёстой. Одоо уулын засгийн газар бол шуурхаа мэдээ авч явах ёстой штт. Бидний үед одоо энэ гар утас байхгүй байсан үед бид нар шуурхаа мэдээ бол байн хайдаг байсан штт төв рүүгээ. Ийм болж гэн тийм болж гэн. Тэгээ тэр мэдээнүүд нь гадаад яамны сайт дээр очоод гадаад яамны сайт нь үзэж байгаа л за хамгийн чухал юмнуудаа ерөнхий сайт улсын хурлын дарга да мэдээлдэг байсан. Намынхаа төв хороонд мэдээлдэг байсан. Өөрөөр хэлбэл энэ бүх нарийн ширхэг юмнуудыг чинь манай төр засгийн дээд хэмжээнд байж байгаа улсууд мэддэг байсан. Өнөөдөр бол мэдж байгаа мүг үү бүү мэд. Энэ гадаад хэргийн сайтын үүрэг өөрийнхөө одоо жишээлбэл төр засгийн тэргүүн нарыгаа шуурхай мэдээлэлээр хангадаг байх хэвээр. Тэгээ зөвхөн хангаад биш. Монгол улсын байр суурьтай нь гаргаж өгч явах хэвээр. Яамныхаа үүх түүхийг яамныхаа одоо жишээлбэл Монгол улсын засгийн газрын баримтлаж байгаа чухал чухал одоо байр суурь бодлогын талаар ер нь манай мэрэгжлийн хүмүүс байна мэддэг юм уу? Гэмээр байгаа шүү. Тэгээ нэг би одоо энд зүгээр энэ завсар бас хэлчихвүү гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө бол та хөтөр ярилцах цаг бол дуусах тийш хандчих вэ. Тэгэхээр сүүлийн асуулт. За яг саяны нэг тодорхой үйл явдлаас илүүтэйгээр том бодлогын талаасаа манайх бол 90 оноос хойш 3 дахь үеийн бодлого баримтлаж ирсэн. За тэрч бүхэл төвийг сахих тухай санаачлах хүртэл манай ерөнхийлөгч тухайн цагийн ерөнхийлөгч төвшүүлж ирсэн төвхтэй. За өөрөөр хэлбэл бид нар бол бодлогын хувьд харьцангуй чөлөөтэй орон зайд байсан юм шүү. За харин одоо ингээд их гүрнүүдийн хоорондын сөргөлтөнд хурцлаад ирэхээр ерөөсөө яг магадгүй хүтэн дайны үе шиг их гүрнүүд энэ танах энэ манах гэд жижиг улсуудыг хуваах нөхцөл үүсэхгүй дээ гэдэг. Ийм асуулт ингээд ирэхгүй гарч байна л да. Тэгэхээр энэ нөхцөлд манайх бол магадгүй 90 оноос хойш бид нар бол 3 дахь үеийн бодлого хөгжүүлснийхаа хүчинд Америк нэгдсэн улстай, Энтхэгтэй, Японтай, Өмнөд Солонгостой стратегийн хөшлийн төвчөнд тарилцж байна. За мэдээж хоёрыг хурш бол үргэлж манай гадаад бодлогын хэрэглэгч чиглэл байсаар ирсэн. За тэр тэргүүлэгч чиглэл бол орчлоо гэж бодоход. За тэрийг сонголт хийсээ илүү бидэнд байгаа өгөгдөл гэж үзлээхэд манай 3 дахь үеийн бодлого хумигдах нөхцөл эрсдэл Орос Украины хямралаас үүдж бий болох уу? За эсвэл бүр магадгүй зарим судлаачдын сүүлд ярьж байгаа шиг бид нар тэр үедээ анх санаачлаг гарч явах төвийг сах ёстой байсан юм шүү. За та бол яг тухайн цаг үедээ төвийг сах бодлогыг их хүчтэй эсэргүүцж исэн хүмүүс нэг. Би бол их сайн санаж байна. Тэгэхээр одоо өнөөгийн өндөрлөгөөс гэх юм одоо 7 жилийн өмнөх тэр үйл явдлаас харахад төвийг сах бодлого бидний хувьд оновчтой сонголт байсан уу? Эсвэл та тэр үед барьж хамгийн оновчгүй хамгийн оновчгүй зүйл. Би тэр нэг олон удаа тайлбарлаж ярьж исэн. Тийм ч учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөл өмнө нь гаргасан элбэг доржийн гаргасан ерөнхийлөгчийн гаргасан тэр зөвлөмжийг хүчингү болгосон. Тэм учраас Монгол улсын хувьд төвийг сахих тухай асуудал байхгүй гэж бодох хэрэгтэй. Одоо энэ тухай яриад ч хэрэггүй. Яагаад гэвэл наацх нь Оросын холбооны улс хятад хоёр манай хоёр хөрш энийн чинь дургуцж байгаа, эсрэг үүсэж байгаа. Би энэс өөр юм яриха болий. Тэгэхээр яг төвийн сахтэр бодлогын талаас зарим судлаачд би ингээд судлаачтай ярилцчих зарим хэсэг нь бол төвийн сахч болохгүй гол шалтгаануудын нэг нь бид нар магадгүй дайны цаг ирэхэд Оросын холбооны улстай холбоотон байх ёстой гэдэг санаанд дэр тулгуурлаж байгаа гэж ярьдаг л та тийм хүмүүс байдаг. Тэгэхээр энтэй жишээ нь та санал хийх үү? Гүгүү тэг манах байсан шүү дээ. Тэр манай түүхэн тэр чинь байсан шүү. Одоо ч гэсэн дайны үе ирлээ гэж бодоход бид нар Оросын холбоотон байх ёстой гэж та үзэж байна. Би үзэн. Үзэн. Ягаад гэвэл одоо та нар бодоод үзтээ. Монгол хүнээс асуухад байна шүү дээ. Ер нь одоо ингээл Монгол улсын одоо оршин тогтнох аюул учрал
өнөөдөр бид хинтээг нь хэлэх байна. Гэхдээ одоо бас байр өөр болсон шүү байдал. Нөхцөл өөр болсон бас. Тэнийга бас бид бодох хэрэгтэй. 37 он 40 50 оны үе өөр. 60 оны үе өөр болсон. Яг бол хоёр хөшөөс бид нэр хаашаа цухтагаад гүйж чадахгүй. Энийг л бид нэр бодох хэрэгтэй. 340 хөшөөний чинь тухай би ярий. Одоо намайг хий чинь баг 340 хөшөөний эсрэг хүн гэж бодож яж магадгүй. Яг нарийн ярвал 2003 онд би гадаад хэргийн сайд байхдаа 340 хөршийн үзэл баримтлалыг боловсруулж үндэсний аюулгүй байдлын зөвлөлд оруулж ирсэн хүн шүү. Гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батхишиг гэдээ манай элчин сайд байсан. Тэгээд дараа нь надад хэлжээсэн. Эрдэнчлэн сайд таны одоо шинэ редакцаар гарч байгаа гадаад бодлогын үзэл баримтлал таны бүх саналууд орсон шүү гэд надад хэлсэн. Тэгэхээр 340 хөршийг эсрэг гүйцэтгүн чинь харин би биш шүү. Тэрний шин боловсруулаад жинхэнэ амьдрал хэрэгжүүлж исэн хүн чинь би байгаа юм. Тэгж ярив. Өнөөдөр байна шүү дээ бид нар хоёр хөштэй байна тийм үү? 340 хөршин өөрө улс төрийн ойлголт. Газар зүйн ойлголт биш. Улс төрийн ойлголт. Тэгэхээр эдний нөлөө Монголд байх ёстой юу? Байх ёстой. Тэгэхээр энэ бол Монгол улсын Монгол манай Монгол орны чинь язгуур ирэх ашигт нийцэх асуудал. Ерөөсөө тийм хараа адил тэгш гурвалжин байвал одоо Монголд хамгийн ашигтай. Орос хятад гуравдагч шүү. За энэ гурвын одоо жишээ нэг 33 33 33 хуваар үзээ л да. Нэг 100% гэж бодъё нийт. 33 33 нэг нь 34 ч байдаг юм уу? Тэр бол чухал биш. Одоо эдийн засгийн сонирхол, улс төрийн сонирхол. Эдийн засгийн сонирхлыг дагаж улс төрийн сонирхол орж ирдэг байхгүй юу? Тэгэхээр эдийн засгийн сонирхол нь тэр бүх гурван орны ийм гурвалжин үүсчих юм бол Монгол улсын хувьд хамгийн ашигтай хувилбар болно. Манайхан одоо нэг ихтийн хамаагүй буруу юм ярьдгийн. Оо одоо бид нар Виадаас ус юу ч ярьж ясна хэн тамаа байсан гэж. Тийм биш шүү уучлаарай. Өнөөдөр чөлөөтэй ярьдаг цөөхөн хэд улс байгаа дэлхий дээр. Аливаа улс орн бол ерөнхий нөөц бололцоо чадвархан нэмэгдэх тусам олон улсын давцанд илүү өтвөгтэй бодлого баримтлж, илүү өтвөгтэй байр суурь илэрхийлэх боломж нь бүрдэх гэсэн. За тэгэхээр яг таны магадгүй энэ ярилцлаганд туршилт хийх гэдэг санаануудын нэг бол Монгол улсын хувьд одоогийн байдлаар аюулгүй байдлын орчин Орос хэд гэсэн хоёр хөшөөсөө дэлхүү хамааралтай байгаа учраас бид нар Орос Украиний асуудал дээр болгоомжтой байх хэрэгтэй маа гэсэн ийм санааг хэлж байна. Чи аливаа юм дээр тийм байна шүү дээ. Ерөөсө бүх юм дээр л тийм байна шүү дээ. Бид нар хоёр хөршийнхөн, гурав дахь хөршийнхөн бодол санааг харгалзаж үзэхгүйгээр бид нар хаашаа ч хөдлөж чадахгүй. Тийм ч учраас нүүгийн тогтоол дээр төдгөлзөө үүс дээ. Тэ? Эхний тогтоолыг хэлдэг. Эхний тогтоолыг би хэлж гэн төдгөлзөө үүс дээ. Тэр бол зүв байсан. Харин хоёр дахь саналуудаар. Хоёр дахь дээр бол ноцтой, би бүр ноцтой улс төрийн алдаа хийсэн гэж үзэж байгаа. Орсууд манайханд их эвгүй хандсан энэ дээр. Хэрвээ бид нар энэ байдлаараа үргэлжлээд байх юм бол манай байдал маш их хүндэрнэ. Ашиг сонирхол зөрчигдж эхлэхэд эргэцүү бол ноо гэж одоо тийм эргэцүү бол том асуудал биш ээ гэж танилсан. Харин үйлчлэхгүй бай. Үйлчлэхээ болно. А ёсцооч байдал үйлчлэхгүй биш үү? Яадлах нь шүү дээ. Үйлчлэхгүй. Үйлчлэх бод байдал дээр. Тийм бод байдал дээр үйлчлэхгүй. Тэрнийг л бид нэр ойлгох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр мэдээж ярилцлагын туршид зүгээр хуу хөнийхөө хувьд тантай санал нийлсэн нийлэг асуудлууд бас байсан гэдэг. Тийм байж болно. Сургуульч хүн гэхдээ бол байр суурьны хэлэрхийлэхээс илүүтэй хүмүүсээс бол хүмүүсийн байр суурийг гаргадаг л байх хэрэгтэй гэж би бодож байна. Сургуульч хүн бол ер нь аль болохоор ёстой жинхэнэ төвийг сахидаг байх хэрэгтэй. А бид мэтийн улсууд харин тэр дүгнэлтийг бас гаргаж өгөх хэрэгтэй. За за ямар ч байсан бидний урилгыг хүлээж авч за энэ асуудлаар одоо бол их сөрчилтэй асуудал болчиход байгаа. Тэгэхээр энэ асуудлаар өөрийн байр суурь илэрхийлсэн танд баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За. Баярлалаа үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн эхний дугаар тав өгөндө хүрлээ. Ирэх 7 өнөгтөө энэ цагт эргээд үзье.